За тэгээд салта шүний бодол модол гэж бичсэн байж тээ. Ямсар. Оо тэгээ энэ хар л да. Бас их мөрөөдөд гой зурцсан байгаа юм. За энэ одоо яаж юм гэхэлээ. Оршил сурт хэрэгтэй нямсрын гэж байгаа. Нямсрынгийн нэг түүх өйдөн штэ. Нөгөө ээж аав хоёр нь хоёулаа математикийн багш байсан. Цэгэнд гээд ээж нь манай сургууль багш байсан ш нь гэсэн. Тэгээ сүүлдээ 5 дугаар сургууль явчих туу. Тэгээд бас яадаг байсан гэхэлээ. Чи нэг их нэг хамт олон болгож манай багш чинь бас их мундаг байсан юм шүү дээ. Тэгээ бид тэдрийг хамт олон болгоод нэг анги болгоод бас их гоо манай багш өрөөсөө дэлж хүн зайгддаг байгаад биччүүл зүгээр би дараа хийнэс авах. Танаас тэр орсон энэ манай гээх хотел гайд ажиллажсэн тэр юм байна. Айгүй олон одоо авсан мэдээ бид тэр одоо гайд байна. Одоо тэтгэлээр гарцсан тийм. Гэтэ энэ шиг өдрийн гарын удаан түгээ олон модон гэж айн амир ингэ авсан мэдээ. Бид тэр мэдээгүй. Энэ манай гээх хмаа байна. Их цул байна. Үгүй сайн шүү. Болош. Одны мач оюунаатай оюунаатай ирсэн юм уу? Манай ангийн л. Манай оюунаатай. Чек ин анх удаа ирсэн юм. Тийм үү. Гадаад. Атаа. Аа, ямаг гэсэн надад байгаа шүү дээ. Бага бага. Тэгсэн өрөм мөрчлөөр бодчих. Няма тэлэг юм уу? Няма тэлэг үгүй юм бэ? Тэр нэгөөсөө тасарч. Нямагийн утсыг мэддэг хүн байхгүй. Байдаг юм аа. Би сая бэлсэн төглөө шүү. Энд ч хөөхөн туу байна шүү. Тийм бай. Би хэсэг найзлаг. 10 дугаар 10 дугаар ангид төглөө усаа авах болчихсон баг шүү дээ. Би тэр хин хин найзсныг яаж мэдчихэв? Харин тий эсэл үсэл. Чи чинь тухайн үедээ угаасаа Бичиг ихтэй болоод чи юу сайн бичиг. Бид нар чи би амталтанд амталт